Сүүлийн үеийн үндсэн хуулийн цэц өөрөө үндсэн хуулийг ноцтой зөрчих болж хувирсан. Улс төрийн захиалгаар шийдвэр гаргадаг болсон. Санаанд нийцэн зүйлээ авчилцдаг, санаанд нийцэнгүй зүйлээ хавдардаг болсон. Маш олон цэцэд гомдлоочсон. Яг улс төрийн шинжтэй захиалгатай зүйл дээр ерөөсө хормын зур ордог болсон нь бол одоо нийтэд ил болсон доо. Тийм учраас одоо энэ цэцэс итгэх итгэл үндсэн хуулийн манаач гэдэг ойлголт нь бол тэр хол алслагдж байгаа. Эний хамгийн сүүлийнх нь асуудал бол саяны энэ нөхөн сонгуультай холбоотой 42 дугаар тойрог дээр гаргасан шийдвэр. Огцруулдаг хугацаанаас өмнө огцруулдаг ямар үндэсэл байд юм бэ? Бид ингээд шийдвэр гаргасан болгон дээр нь эдгээр ингээд улс төрийн захиалгын тоглоом болоод энэ нөхөн хурлын гишүүн 76 суугаад ах юм уу? Би бол нэг нүгүү хэлэхэд ийм их хурлын ийм үндсэн хуулийн цэц Монголд орсон тогтнох ёсгүй гэж харж байгаа. Бид ийм хариуцлагагүй улс төрийн захиалга хийгээд байгаа тэр үндсэн хуулийн цэцийн тэр нэг од хоёр гэдэг даргатай нүхтүүдийг хугацаанаас өмнө огцруулах шаардлагатай гэж харж байгаа. Ингээд улс Монголын төрөөр тоглож болохгүй шүү дээ. Эрдэнэ Натарга цэцтэй холбоотой бас хинтийн сонгуультай холбоотой бас зүйл ярьлаа. Тэгээ хүний одоо нүд рүү харж байгаа тийм улайхгүй хутлаа ярьдаг хүмүүс бас улс төрөөс ингээд хурдан зайласаа гэж бодох юм аа. Яг үүндээ одоо жишээлбэл Алтай уугийн хөөгөөд Хөдөрбаатар нэр дэвшэх болчоод хоорондоо нөгөө аймгийн намын хорооноос булаацалдаад Гарамгаа Батар нь бид ад нэр дэвшэх болчоод хүнд байдалд орсон шүү. Нарантай гүшүүнд танаа намынхан. Тэгээд одоо энийг нэх ингээд босд руу булзаах гэж ийм байдал үүсгэж бас ингэж улс төр хийж болохгүй ээ. Тэг яаж ингэ хүний нүд рүү харж гад улаан цам ингэж нүүр нь улаахгүй нүд цавчихгүй худлаа ярь чаддаг байна. Тэг ийм хүмүүс дахиж Монголын төрийн босгоор хизээж давхгүй байх тал дээр бас сонгогчд анхаарах ёстой. Энэ үндсэн хуулийн цэцээс ахуулаад энэ бүх зүйл анхаарах ёстой байхаа гэж бас бодож байна. Тэг баясгалан дарагтай ажлын амжилт хүсье. Үндсэн хуулийн цэцгээд энэ ноён оргилыг мэржлийн хуульчийн дагуу илүү сайн болгоход өөрийнхөө хувь нэмрийг оруулаарай. Засгийн газар бүх талаар чадах зүйлээрээ дэмжиж ажиллах болно. Тантай одоо хамтран ажиллахад миний хувьд нэр төрийн хэрэг байлаа. Баярлалаа.